хоёр нь хорооныхоо дүүгийнхээ ажил дээр хэр оролцдог, хэр оролцоо сайтай иргэн бай. Та өөрөө? Би маш их оролцдог. Сайн дураараа оролцдог. Яг гэвэл миний амьдардаг Баянзүрх дүүргийн 27 дугаар хороо хороонд бол ялангуяа бид иргэдийнхэн үүсгэл санаачлагаар өнгөрсөн 4 жилийн хугацаанд Дарих хотхон гэж одоо шинэ хотхон байгуулахаар газар шинжилэн зохион байгуулалт гэдэгт оролцоод 258 нэгж талбартай Дарих хотхон гэдэг бүхэл бүтэн хотхны зохицол бор одоо өмнөх юуны нийслэлийн удирдлагуудын үед зураг төсөл нь хотын зураг төсөл нь батлагдсан байна. Гэтэл одоо дараагийн гарсан засгийн газар нь дүнгэж одоо энэ бидний хийсэн ажлыг сонсож эхэлж байгаа, эргэж харж эхэлж байгаа. Тэгэхээр иргэдийн хамгийн их илүү санаачлагтай оролцдог юм бүр тэргүүлээд оролцдог. Их дуртай, бүр хинхэгтэй оролцдог. Тэгээд иргэдэд манай иргэдэд ч гэсэн манай Дарих хотхныг үүсгэн байгуулахад маш сайн оролцож байгаа. Ягагтвэл бид энэ Улаанбаатар хотын анхаарын бохорд тэр хөрсний бохорд бид нэр намаг дотор амьдардаг байхгүй юу? Дарих 27 дугаар хороо сэлб талтай. Намгын дотор, журлан дотор амьдардаг байхгүй. Тэнд муу ус нь хөрсөндөө шингэсэн. Ягагтвэл энгийн журлантай байдаг. Энэ мэдчилэнгээр бид нэр ингээд хийж байгаа санаа санаачлах хийж байгаа ажил зөндөө байгаа. Одоо миний нэг хамтран ирсэн оюун төлөв гэж нөхөн маач гэсэн энд бас сууж байгаа, бас оролцож байгаа. Ингээд маш их оролцсон. Иргэд ер нь ингээд бүгд ингээд идэвхийлээд зохион байгуулаад санаачлаад өгөх юм бол бас сайн оролцдог. Энэ мэдээллигч сайн авдаг. Монголын медиа корпорац Ардын үг иргэдийн зөвлөлт хааны зохион байгуулагч ерөнхийлөгч Хилмэг Дөржийн ажлын тайлан иргэдээр хэрэгжүүлж байна. Энэ удаад иргэдийн оролцоог хангах эдийн засгийн дэмжих чиглэлээр хийсэн ерөнхийлөгчийн ажлын тайлан Ардын экспертүүд хэлэлцэж 10.8 өгч үнийн үйл хэрэгийг үнэлсэн. Ардын үг зөвлөлт хаяг үргэлжилж байна.